Удаан юм бэ? Ямар удаа ирд юм бэ? Хурдан ирэхгүй юм хат. Хараад явах уу? Билард ор. Нэг цаг цонголох юм чинь идэх үү? Старах юм шүү дээ. Яа. Харин тийм. Сайн уу найзуудаа? Ямар удаа юм бэ? Ирж л байгаа юм штэ. Сархуу нэгэн. Үгүй найзуудаа, та нар ийм юм хэлээд байгаа юм уу? Наад чи хортой гэдгийг мэдхүү. Утаата тамхи татчихснаас л ирд штэ. Энд чинь харин ч нөгөө хажууд нэрүүл штэ. Үгүй, би ер нь хэрэглэхгүй юм. Зүгээр нэг татаад үзээ. Үгүй. Тэгээ угаасаа манай сургуулиар л татаад ах чинь. Би наад чи зөндөө судалсан. Электрон тамхи чинь тэглэж хортой штэ. Үгүй, би өөрийнхөө хэрэглэхгүй гэдэг үзэл бодолтой өөрөө үнэн ч үлднэ. Тэглэж наа чи амар заваар л чи ерөөсөө соёлтой хэрэглээ биш. Тэглэж ам амнаасаа дамжуулж татчаач бүр муухаар ирч. Чи биднээс хэлээд Үгүй, тэрэндээ ч биш л дээ. Яа, за за, би явлаа. За, хаяа хаяа. За. Бусдын нөлөөнд автахгүй, үзэл бодолдоо хизээд үнэн ч үлдээрэй.